Жижигхэн хүрэлт бүрд зүрх сэтгэлийн зориулж өөрчлөлөгчийнхээ эрүүл маргаашийг бэлдэнэ. Дулаахан гар болон орчин үеийн технологиор таны үнэ цэнтэй амьдралыг хамгаална. Бусан их сургуулийн эмнэлэг нь улсын хамгийн өндөр түвшний робот мэс заслын дэд бүтэцтэй ба олон салбарыг хамтарсан эмчилгээ зөвлөгөөний тогтолцоотой тул хүнд өвчтөе өвчсөнд нарийн мэс заслыг аюулгүйгээр хийн гүйцэтгэж байна. Da Vinci X, Da Vinci Xi мультипорт үйлдэлээрээ нарийн төвөгтэй хавдрын мэс засал зориулагдсан өндөр гүйцэтгэлтэй олон үе шаттай робот юм. Мэс заслын үед харагдах талбай өргөн мөн нарийн хөдөлгөх боломжтой тул олон төрлийн эрхтний хагалгаанд ашигладаг. Da Vinci SP нь жижигхэн нөхөн төсөлтөөр нарийн мэс засал хийх робот мэс систем юм. Хагалгааны дараах сорив болон өвдөлтийг багасгаж, илүү хурдан идэхэд туслана. Робот мэс засал нь урологийн тасаг, эх барих эмэгтэйчүүдийн тасаг, мэс заслын тасаг, цээжний хөндийн мэс засал, чих хамар хоолойн тасаг зэрэг олон тасагт ашиглагдаж байгаа юм. Робот мэс засал хэрэгтэй тохиолдолд робот мэс заслын төвд ирж мэргэжлийн координатортай зөвлөлдөн өвчтний биеийн байдал тааруулж мэс заслын төлөвлөгөөг гаргана. Эрүүл амьдралын төлөө үргэлж хамт байж ажиллах болно. Мэргэжлийн ур чадвар, халуун сэтгэлээр эрүүл ирээдүйг амлаж байна.